За энэ сарын 2-ны өдөр Дархуул аймгийн Орхон сумын Инхтал багийн бүрэн толгой хэмээх газарт малчин байгийн 2 үхэр гал зүгийн шинж тэмдгээр өвчилсэн байна. За өвчилсэн малаас аймгийн мал эмнэлгийн лаборатори улсын мал эмнэлгийн ариун цэврийн төв лаборатори дээж өгч 8-р сарын 6-ны өдөр малын гал зүйн өвчин болох нь тогтоогдсон байна. Ингээд хүнс хөдөө аж ахуйн яамны сайдын зааврын дагуу хязгаарлалтын дэглэм тогтоох талаар Орхон сумын онцгой комисс хурлаж захирамж гаргасан байна. Хязгаарлалтын дэглэм тогтоосон. За галзуу туссан малыг бол зориудаар устгаж халдваргүйжилт ариутгалуудыг хийсэн байна. Ер нь бол иргэд маань сүүлийн үед одоо мал хариулган дээр нохоо, тэ чон, хярс үнэг одоо энэ галзуу тус болцшгүй энэ мал амьтнаас одоо мал хундартаасаа тандалт хийж явахгүй бол одоо галзуугийн вирус одоо хавдлт нь өндөр байдаг учраас энэн дээр иргэд малчд маань анхаарч явах нь зүйтэй байна. Галзуу өвчин туссан малыг устгаж халдваргүйжүүлэлт ариутгалыг хийсэн талар онцгой байдлын газрын орлогч дарга ганху мэдээллээ. Тэрээр малчид мал хариулга дээр нохоо, чон, хярс, үнэг зэрэг галзуу өвчин тусч болцшгүй амьтад ойртсон эсгэд тандалт хийж байхыг анхааруллаа. Мөн аймгийн мэргэжлийн хяналтын газраас малчид иргэдэд зөвлөмж сэрэмжлүүлэг гарын авлага тараах, малын гаралтай түүхэд худалдан борлуулж буй аж ахуй нэгж иргэдийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх зэрэг холбогд харах хэмжээнүүдийг авч ажиллаж байна. Мал амьтны халдвар өвчнөөс урьдчилан сэргийлэх тухай урчин сэргийлж ажиллах тухай мэргэжлийн хяналтын газраас 2018 оны 7 сарын 6-нд бүх сумдын засаг дарга, аймгийн цагдаагийн газар, хүнс хөдөөжийн газар автиврийн үндэсний төвд албан бичиг явуулсан байж байгаа. Тэр зөвлөмжийн хүрээнд хэрэгжилтэн дээр хяналттай ажиллаж байна. Сэлэнг аймгийн зоноц судлалын төвийн эмч нартай хамтраад Боомын байгалийн голомт хяналтын шинжилгээг нийт 67 иргэн хүнсний дэлгүүр хям цэхүүдэд хийм цэхүүд худалдан борлуулагдж байгаа малын гаралтай түүхэд бүтээгдэхүүнээс дээж аваад шинжилгээнд явуулсан ажлыг хамтран хийж гүйцэтгэсэн байж байгаа. Энэ хүрээнд Сэлэнг аймгийн зоонуудын өвчин судлалын төвийн эмч мэрэгчлүүдтэй хамтарч хүнсний дэлгүүр хям цэх зэрэг 67 аж ахуй нэгж байгуулсан малын гаралтай бүтээгдэхүүн түүхээс дээж авч шинжилгээнд явуулсан байна. Цаашид өвчин гарсан бүсэд иргэд зорчихгүй байх. Малын гаралтай бүтээгдэхүүнийг гарал үүсэн тодорхой баталгаатай шинжилгээтэй газраас авахыг аймгийн мэрэгжлийн хэлтийн газраас анхааруулж байна.